За өглөөний мэнд хүргэе. Яг энэ сэдв дээр бол надад нэг хоёр асуудал байгаа юм. Асуулт байгаа гэмүү. Нэгдүгээр асуулт бол засгийн газар бол тусгай 25 сантай. Засгийн газрын нөөц сангаас бусад бүх сангууд зөрчилд. Том жижигэс үл амар. За нөгөө алдартай сангуучин бол зарим нэг нь бол 6-7% иргэн төлөлттэй. Би бол чин зэрэг сайдаг бол дэмжиж байгаа. Гэхдээ яг энэ сангийн асуулын бол бас нэг дэмжмэрг байгаа маа. Энийг бол зөв төсөвтөр нь мөнгөний тавьд явдсан орлоор. Тэгэн бол сайд өөрөө ч хяналтаа тавих боломжтой. Яг энэ сангууд дээр гарч байгаа асуул юу гэхээр өсөл дунд шатныхны найр. Зүгээр найрлдаг. Тэгээ одоо эн чинь ингэж явж байгаа л өөрийнх нь таньдаг хүмүүстэй өгөн, авилгал өгсөн хүмүүстэй энэ мөнгөний өгөн ингээл явчих. Сайд тэр болон шалах чадваргүй, боломжгүй. Гой зөвлөлт нэртэй зөвлөл байгуулна. Тэгээд эн чинь дандаа нэг ангийнхан ороос учраас. Тэгээ энэ манай нийгмийн асуудлыг, эрүүл мэндийн асуудлыг ерөөсөө шийдэхгүй. Би бол энийг зөвхөн баталгаатай хэлээд. Наа чин энэ сан биш үү? 5 жилийн дараа энэ санг санаачилж байгаа тэр сангийн зөвлөлийн хүмүүс бүгдээрээ л тэр шоронд нь суух юм уу? Эсвэл хэрэг үүсгэл ингээл явна. Ийм юм хиймэргүй байноу. Хоёрдугаар асуулт. За бүгд Солонгосын яг орчин үеийн эрүүл мэндийн тогтолцоог ерөөсөө бий болгосон хүмүүс нь бол нэг 150 л имч байд. Америкт очоод 10 жил ажиллаад гэрээтэй тэгээ буцаж ирээд энэ орчин үеийн Солонгос эрүүл мэндийн тогтолцоо бий болгосон. Тэгээ бид нар өнөөдөр асуудал үүсгэхэр яа гэм бэ? Бид нар ч мөгдөрөөл Солонгос явна, Солонгосын билет авна, виза авна. Тэгэл тэр хүн болон гоон одоо над дээр ч гэсэн одоо түн бумн тийм хүсэлт байна. Ядаж виз нь гаргаад өгч гэдэг. Тэгээ бид нар нэг бол энэ хоёр аргын нэг нь хэрэглэмээр байна. Нэг бол одоо Солонгос энэ топ энэ нэгдсэн эмнэлгүүдээс нэгийг нь Солонгосын тэр эмнэлгүүд тийм эсвэл өөр Аз зэрэглэлийн эмнэлгүүдтэй урт хугацааны менежментийн гэрээгээр өчмөр юм. Одоо л эмнэлгүүд бол ашигтай ажиллаж байгаа. Тэрний ач холбогдол юу гэхээр эрүүл мэндийн даатгалаараа Монголын эрүүл мэндийн даатгалаар олчоод тэр эмнэлгүүдээр үйлчлэгээ авах боломжтой бол. Тэр эмчлүүлж чадахгүйгаа тэр өвчнөө тэр эмнэлгүүдээрээ эмчлүүлэх боломжтой бол. А тэрийг дагалдаад ажиллаж байгаа Монгол эмч нар, сүлэгч нар илүү туршлагатай бол. А нэг бол эндээс зөрүүлээд гадагшаа том илүүд төр бид төр эмч сүлэгч явуулж, дадлагжуулж авчрах хэрэгтэй. Инхгүй бол одоо хамгийн сүүлийн одоо мэрэгчлэгтэнүүдийн хэлж байгаа. Манайд бол ингээд одоо засгийн газар бол яг энэ ковид үед толгодоо асар хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн. Нэг асуудал юу нэхэр гоё эмнэлгийн байшин байна. Хамгийн сүүлийн тоног хөрөнгө байна. Эмч нар чинь ажиллаж чадахгүй шүү дээ нэг. Ажиллаж чадахгүй байна. Аншлогоо сайн хийж чадахгүй байна. Мэдээжэр би бүгдийг ярьж байгаа юм биш үү. Манайд бол одоо сайн явж байгаа юм гээд зүрх суцны эмчилгээний юмд бол маш сайн явж байна. За тэр гимтлийн тэр нуруу өвдөг тэр юуны эмчилгээ нь маш сайн явж иж байна. Энэ бол ноо хааг авчирч чадж байгаа байхгүй. Тэг технологи гэдэг чинь тэр тоног төхөөрөмж авчирхаа технологи нэвтрүүлж байлоо. Технологи гэдэг чинь хүн шүү дээ. Нөгөө нэг ажлыг хийж сурах процессыг технологи гэж хэлж байгаа байхгүй. Бид нар мөнгө байхад бол байшингаач барьчин тоног төхөөрөмжөж аваад өгчин. Хамгийн гол нь тэр чинь дунд нь алдагдчихад байгаа нь бид тэр хүнээ яг тэр гадны технологи сурах процесс нь бид тэр хийж өгөх гээд байгаа байхгүй. Гадаадд сургууль төгслөө гээд энд чинь ирээд тэр өндөр зэрэглэлийн мис засалчийн ажлыг хийж чадахгүй байхгүй. Тэр бид тэр энэ тал дээр л анхаармаар байна. Нэг бол одоо яг энэ том тэр сайд нэр хоёр өдөр сайд нэр хоёроо болоод энд чинь яг тэр хамгийн сүүлийн үеийн сайн эмч нарыг авчир, зөвлөх эмч нарыг авчир ажиллуул. Тэн дээр чинь очролоо зөксөн монголч. Одоо ерөөсөө л бид нар ийм юм нэг шаарлагтай байна. Би бол эрүүл мэндийн салбарыг буруутгах гэдэг юм биш. Энэ өвчний За. За асуултан дараа лээ. Эрүүл мэндийн сайд чин зэрэг. За яг гоо их гişүний болгоомжлолтыг бол би ойлгож байгаа. Би ч гэсэн асар их одоо тийм болгоомжл байна. Үг хэл гаргахгүй, эрсэл гаргахгүй гэдгийг бол сайн ойлгож байгаа. Гэхдээ асуудал байна гоо их гişүнэ. Бидэнд одоо технологи нэвтрүүлэх зардлыг одоо шийдчихгүйгээс бол шалтгаалаад энэ технологи нэвтрүүлэх асуудал удаашилт байна. Нэг технологи нэвтрүүлэхэд 50 тохиолдол хийсэн бай гэдэг юм байл одоогийн журмаараа. Тэгэхээр тэр энэ 50 тохиолдлынхаа зардлыг тухайн эрүүл мэндийн байгууллага эмнэлэг өөрөө хариуцаа гэхлээр энэ ч нь одоо хийх одоо тийм уран зориг байхгүй шүү дээ. Тийм учраас бол энэ зардлыг нь одоо шийдэв. Тэгээд дараагаар энэ технологи нь утагчлаа чадвартай болчлаа гэж үзээд тэр салбар зөвлөлийн дүгнэлт нь гарвал
даатгалын сан руугаа яваад шилж сангуучид авдаг байх ийм л одоо асуудлыг би шийдэл гээд байгаа юм. Төр өөрөө чадахгүй байна гэж тушаал гаргачихад тэгээд тэр 26 төрлийн өвчнөөрөө өвдөж шаналж байгаа иргэдээ доромжилж байгаа юм шиг гадагшаагаа яваад хүрээд ирэхлээр нэмжлэгээний зардлыг чинь 5%-ийг өгнө гэдээ одоо суудаг ийм одоо төр байх хэрэг байна уу гэж би тэгж л бодож байгаа. Би өөрийнхөө арьсыг хамгаалах юм бол үхэлгүй байхаа бодвол чимээгүй гүлийтэл сууж байгаа л яваад өгч болно л та. Асуудлууд ийм их одоо асуудлууд байгаа учраас сайд хийж байгаа ухаантай бол ямар нэгэн гарч шийдэл олох ёстой гэж л бодож байгаа юм. Тэний одоо эрсэл одоо бас тийм учраас тэр журмыг нь ямар нэгэн одоо эрсэл гарахгүйгээр ямар нэгэн цорхоо онгорхоо нөхөхгүйгээр хийх юмсан гэдээ ингээл энийг би бодд түнээ яриа сууж л байгаа юм л та. Тийм учраас бол одоо тэгээд гişүүд бол энэ хуулийг бол дэмжиж байгаа зүгээр л байна. Асуудал бол байна гэвэл байна. Өмнөх одоо тусгай сангууч шиг болчих үдэ гэдэг асуудлыг би өөрөө бас яриад байгаа юм. Бас нэг жидүү шиг юм болгаа ичих үдэ гэж би салбархандаа хэлэл байгаа юм. Тийм болохгүй байх л тэр журмыг нь одоо масаа хийн шүү. Зохицуултыг нь масаа хийн шүү. Гадна талдаа асар их одоо үлээлт үүсгэчихгээд тэгээ бас одоо хэрэгжихгүй юм болгочихъя гэдэг ингээд юм болгоомж бол асар байна. Их байна. Сайд нэр хоёрдугаар имлэг гэсэн имлэг байхгүй байгаа юм гэж байна. Тэгээ та одоо ингээд сайд нэр хоёрдугаар имлэг гэдээ хоёрдугаар сайд нэр имлэг байд юм шиг одоо шуулган дэрийн буруу ойлголт нийгэмд өгөөд байж болохгүй шүү дээ. Сайд нэр хоёрдугаар имлэг гэж социализм үеийн нэрс чи одоо залуу хүн байна. Манютиг одоо хуучжуулгаад хад үздэг. Тэг одоо тэр хоёрдугаар имлэг гэдэг яриагийн хөтөл одоо өөрчлөх хэрэгтэй шүү дээ. Ашигтай ажиллаж байгаа имлэг гэж бол байхгүй. Би нэг зүйл хэлээд байна. Гүйцэтгэлийн сангуучтай аргаар имлгүүд сангуучд аваад яваад ирсэн үр дүнтэй байгаа гэж би бол үгүйшүүл гээд байгаа юм. 3 жил хэрэгжсэн энэ арга. Энэ 3 жил чинь ковидтэй давхцсан. Ковидын сангуучлагад асар хэмжээний сангууч авч ирсэн. Одоо ковидын сангууч байхгүй болсон. Яг 23 онд энэ гүйцэтгэлийн сангуучт болж байгаа юу гэдэгт үнэнтэйг одоо яг тодруулах юм аа. За асуурын гавь гишүүн тодруулж байгаа. За сайд нарын 2 гэж би буруу ярьсан 20 дугаар юм дигэд. Тэг яг хуу засгийн газар 5 ээш гэдэг хөтөлбөр хэрэгжүүлсэн. Та ерөө энэ сангийн асуудлаа явуулах гэвэл яг яам дээр 5 ээш хөтөлбөр хэрэгжүүлээ. Шүүрд. Авилгач та явуул. Бид нар витамины уулаа ярим мэдчихлээ гэж бүгд төр гишүүд бүгд төр мэдчих. Ард түмэн мэдчих. За дахиад 2 дугаар жишээ. Эм имлэг хэрэгслийн тухай зөвшөөрлийг эмийн сангийн зөвшөөрлийг хин нэгэнд гуруулгач гэдэгт худалдан борлуулгыг хориглосон. Бид нар эрүүл мэндийн тогтолцоо хамгаалахын тулд мэрэгчлэлтэй хүн байх гэдэг нь оруулсан байхгүй. Хүнийг нар зөвшөөрнө гэдэг. Тэгэд одоо шуурхаа зар дээр тэр зөвшөөрлийг зарна гэж байж байна. Зарна гэвэж. Би бол энэ танаа яамны тэр зөвшөөрөл олддог хүмүүс ч бүгд эрэ хутгалцсан холбогдсон гэж бодож байна. Таа тийм болохоор энэ тэр дундаж юун дээрээ бол шалгалтаа явуулаад 5 ээш хөтөлбөр хэрэгжүүлээ.